Намаг Саранзая гэдэг модерн арт урланд багшлаа 5 жил болж байгаа. Гарын төвтэй хүн болгонгууд бүхэл чиглэлээр өөрийгөө сорьж өөрийнхөө ур чадварыг сорьж яхах нь зүйтэй болов уу гэж би боддог. 10 жил байхдаа л өөртөө 10 төрлийн юм гар урлалын урлагийн чиглэлийн зорилго тавьсан байсан. Гар урлал сонирхоод нөгөө декупаж урлал болон полимер арт урлагийг сонирхоод тэгээд дээрэс нь уран зурга захиалга аваад ингээд өөрийгөө нөгөө хөгжүүлэх чиглэл болгоод ингээд эхэлсэн чинь шинэ зүйл хийж үзээд шинэ уран зураг зураад шинэ урлаг хийгээд шинэ зүйл сураад ингээд хийхэд хэр хүн тэрнийх амтанд өөрөө орч дим байл л да. Би болохоор өдөр болгон нэг зургийн туршилт гэж боддог. Одоо миний гар урлаар хийж байгаа бүхэн өдөр болгон ийм шинэ туршилт байдаг. Шинэ зүйл хийгээд гэртэ очих мэдрэмж, зүгээр ингийн хичээлээ зачаа гэртэ очих мэдрэмж хоёрын ялгаа нь болохоор яг үн дээр байгаа байгаа байхгүй юу? Одоо амьдралын утгатай, утга учиртай санагдчихаг гэсэн. Бүр нэг шинэ юм хийсэндээ урам аваад, тэгээд тэрнээсээ тэрийгэ амьдралын зорилго болгоод уран баримлаар, уран зургаар, гэрэл зургаар, дээрэс нь хайжлбаа хөрөг зургаар гэх мэтчлэн төрлүүдээр нэгдсэн нэг үзэсгэлэн гарахыг мөрөөддөг зорддог. Тэгээд яг төлөвлөгөөнийхөө дагуу өдөр бүр шинийг туршиж хийж, өдөр бүрийг яг тэр төлөвлөгөөнийхөө дагуу үр бүтээлтэй өнгөрүүлж байгаа.